зохион байгуулалтанд орох нь дэмжиж байна. Ер нь хуучин сангийн үйл ажиллагаа бол бас олон шүүмжлэлд өртөж байсан. Удирдлагуудын яаж томилдог, тэр нь яаж ажилладаг гэдгээс эхлээд. Одоо ингээд компанийн зохион байгуулалтанд орохоор удирдлага зохион байгуулалт томилгоо нь ямар хөө байх вэ? Урдхаас өөр байж чадах уу? Бие даагад үйл ажиллагаа явуулах ийм чадвартай нэгж болж чадах уу? Энэ юмны нь юугаар зохицуулах юм? Хуулийн дээр үг үсэг хэрэггүй юм уу? Эсвэл хууль гарсны дараа дахиад тэр компанийг яаж зохион байгуулах, ямар удирдлагатай байх, бизнесийн зарчмаар ажиллах юм уу? Эсвэл одоо төрийн байгууллагаас хамааралтай, улс төрөөс хамааралтай байдаг өрдих маягаараа ажиллах юм уу? Энэ тал дээр нь ямар байр суурьтай, бэлтсэн ямар асуудлууд байгаа вэ? Нэгдүгээрт. За, хоёрдугаарт энэ төвдөрөө ийм ганцхан за корпорац байгуулчлаа. Энэ нь орон нутгтайгаа яаж холбогдож ажиллах юм? Хинтэн харьцаж ажиллах юм? Шууд аж ахуй нэгжүүдтэй харьцаад явчих юм уу? Эсвэл одоо аймаг аж ахуй нэгжүүдийн удирдлагтай харьцахгүй? Одоо аймгийн удирдлагтай ч юм уу, сумын удирдлагтай харьцаа явчих юм уу? Энэ тал дээр ямар бодлого байр суурьтай байгаа вэ? Ер нь энэ төрийн хамаарлаа салах тал дээр нь ямар ялгаа гарах юм? Хоёр асуултын гол цаа санаа нь энэ л дээ. Яаж зохион байгуулах юм? Төв дээр нэг юм ганц корпорац байх юм бол орон нутаг аж ахуйн байгууллагуудтайгаа яаж харьцах юм? Зарчим нь ямар байх юм? Тэгжэл үр дүн гарна өгөхөөс зүгээр нэрийн өөрчлөлтөн дээр бол ямар ч үр дүн гарахгүй шүү дээ. Өрдийн адил одоо тариалан малч хөг дэмжих сангуудын удирдлагуудыг томилдог тэр зарчмаараа ингээд яваад байвал бас л нэрийн өөрчлөгчнөөс цаашгүй юм бол хамааралгүй болох энэ улс төрөөс засгаас хамааралгүй бие даагаад явах жинхэнэ бизнесийн зарчмаар ажиллаад явах энэ тал дээр нь ямар өөрчлөлт хийх юм? За хэр за хаянгагийн болорч хүлэн сайд хариулъя. За баярлалаа. Нямагийн инх болд гишүүний асуултанд хариулъя. За хөдөө аж ахуй дэмжих сан хуучин болвол тариалан дэмжих сан мал аж ахуйг дэмжих сан хоёр нийлээд хөдөө аж ахуйг дэмжих сан болсон. Хөдөө аж ахуйг дэмжих сан бол үнэхээр өнөөдөр бол өр авлагын толон болсон өглөг буй нийл гатар болсон. Одоо авлаг өглөгийн хэмжээ 200 тэрбум хэлбэлж байна. Энэ янзаар нь яваад байж үнэхээр болохгүй. Аж ахуйн байгууллагын бүтц хаан байгуултаа шалтгаалсан чинь би бас улс төрийн шийдвэрээр одоо шийдвэр гаргаж хөнгөлөлт чөлөөлтийг маш их хийснээс энэ өр авлагыг ч нэмэгдүүлсэн тал бий. Ямар ч байсан сан гэсэн байдлаар ингэж одоо төсвийн ард түмний татврын хөрөнгийг бол ингэж өргөө цаашд ингэж явуулаад зарцуулаад яаж болохгүй нэ гэдэг нь тодорхой болсон ийм учраас хөдөө аж ахуй дэмжих сан карпас болж одоо үйл ажиллагааныхаа чиглийг зах зээлийн горим шилжүүлж аж ахуйн тооцоотой ажиллах үр бүтээлтэй ажиллах ийм боломжийн ханхын тулд одоо өөрчлөгдж байгаа маа гэдэг бас хэлье. За удирдлагын хувьд яах вэ? Удирдлагын хувьд бол одоо гүйц цахирал байгаа. Гүйц цахирал удирдлагыг бол сонгон шалгуулалтаар отод явуулж шалгуулнаа. Одоо хөдөө аж ахуй дэмжих сан зөвхөн төвдөөхөд 40 гаруй 50 шахуу хүнтэй байгаа. Карпас болсноор орон тооны сомтгол хийгдэн аль ухаар чадварлаг цөөн хүнтэй ажиллах юм боломж бүрдэн. Мөн орон нутг одоо хөтөл, болгон, сэлэн, хэнтий гэд олон газар салбартай эдгэрч гисэн мэс дагаад аж ахуйн тооцоон дээр
орж ажиллана. Оронтой үцсийн хувьд бас өөрчлөгднө гэдэг юм. Хэлье. За баярлалаа. За Немагийн гүтгшийн тодруулж суна. Тэр өдөрлөгүүдийн томлох сонгон шалгаруулалт хийх ажлын хэн ийх вэ? Үрдийн адил одоо яам төрийн байгууллагууд хэн байгуулж ийх үү? Эсвэл өөр маягаар ийх үү? Төлөөлөн удирдах зөвлөж гэдэг юм одоо тарайлмчдын малчтын бусад одоо чиглэлүүдийн төлөөллийг оруулсан ийм төлөөлөл удирдах зөвлөл байгаад тэр нь нөгөө гүйцэтгэх захирлаа сонгон шалгаруулдаг энэ байдлаар хийж болохгүй юу? Одоо бидтрийг дахиад нөгөө одоо яамнаас шалгаруулад л эхлүүл оо тэг ялгаагүй юм байна дөө. Төрүүчийн адил тэгэл нэг сонгон шалгаруулалт нэртэй. Тэгтээ өөрсдийнхөө нөлөөнд ажиллаад байх хүнийг л тавьчлаа гэсэн юм яриа гарах үедээ гэж болгоомжлж байна. Тэгэхээр яг сонгодог одоо бизнесийн зарчмаар ажилуулъя гэж байгаа бол бие даах чадварыг хангаж өгсөн тийм төлөөлөл өдрөх зүйлтэй байгаа. Тэрнээс нь өөрө тэрэнд нь төл тал бүрийн төлөөлөл ордог. Тэр нь нөгөө сонгож А болорч хөлөө гаргад 83 цэн гомын болорч хөлөө. А болгод улсын газрын дарга болорч хөлөө энх бол гүшүүний асуултанд дэмэлт хариулт өгье. Тэгэхээр хөдөөчүүд эмч сан татан буугдсанаар цааш үйл ажиллагааг нь бол хөдөөчхөн корпорац төрийн эмчт компани чиглүүлж үйл ажиллагааг авч явахаар байгаа. За энэ компани байгуулагдсан. За тэгэхээр компани бол компани тухай хуулиар компани дүрмээр зохицуулагдж үйл ажиллагаа явуулна. Тэгэхээр компани тухай хуулийн дээр бол хөвцөө эзэмшигчдийн хурал, за төлөөлөл удирдах зөвлөл, төлөөлөл удирдах зөвлөлөөсөө гүйцэтгэх захирлаа сонгон шалгуулалтаар зарлаж ингэж одоо авах юм зохицуулалттай байгаа. Тэгээд төлөөлөл удирдах зөвлөл дээр нэр дэвшүүл хороо гэж байгаа. Энэ хороноос сонгон шалгуулалтыг нээлттэй зарлаад эн дээр бол энэний үндсэн дээр гүйцэтгэх захирлыг томлох ийм зохицуулалттай байгаа. Энийг нь бол компани дүрмэн дээр тусгаад өгсөн байж байгаа. Тийм учраас бол хуучныгаас арай өөрөөр яах гэж тнийг өрөөж авсан юм бэ? Яах гэж өрөөж авсан юм бэ? За 74-ийн давтагсрын гүшүүн асуулсан.